За. Йоо, за, hello guys. За, hello guys. Тэгээд өнөөдрийн бичлэгээр би Plant vs Brainrot дээр хэрхэн хамгийн best AFK, одоо Plant vs Brainrot дээр хамгийн best AFK лах аргуудыг ер нь заана. Тэгээд өмнө нь би бас сарын өмнө жилөө бас Grow Garden дээр best AFK лах аргуудыг заасан. Тэгээд энэ бол Plant vs Brainrot дээр AFK лах арга бол энэ хоёр бол амар адилхан байна. Тэгээд бичлэг эхлээс өмнө like болон subscribe дараарай. Бас бичлэг яах гэж зогсоасан. Тэгээ guys, би ингэж байгаа заяа. Одоо штэ би одоо бүр AFK лах юм app татан заяа. Тэр app ын болохоор ийм одоо утсаар тоглож байгаа хүмүүст л ер нь зориулагдсан. Одоо би татахыг, яаж татахыг харуулъя. За, тэгээ guys, харж байгаачлан энэ auto clicker гэж хайсан. Тэгээд та нар ингээд одоо auto clicker эсвэл юм super fast mast гэж хайсан ч болно. Гэхдээ зүгээр auto clicker ээр нь хайсан яриад ир шүү. Тэгээд одоо энэс ингээд шууд татчин заяа, guys. Яг шиг энэ одоо ингээд татчиж байгаа. Одоо эсвэл ингээд Play Store дээр татчих болохгүй байвал, за, ер нь ингээд зүгээр ингээд татсан заяа. Татчин заяа. За guys, тэгээд энэ бичлэгээ ер нь auto clicker ээр ер нь хийчлээ. Одоо хэдүүлээ орно. Одоо энийг л татаа тэр хэрэг шүү заяа. Oh fuck. Яах яа гэдэг юм бэ? Юу ч гэсэн энэ auto clicker ийнхаа асуудлыг ер нь бол шийдчлээ гэж. За, одоо юу ч гэсэн энэ дуршлуур дээр зорино. Enable илүү. Одоо ингээд дарчин заяа. За, энэ арай биш юм. Энэ арай юу юу нэ? Одоо энийг нь дарсан дээр шүү заяа. Тэгээ одоо тоглоом руугаа энүүгээр шууд орчихно. Тэгээ guys, та нар юуны түрүүнд та нар Plant vs Brainrot-ийнхаа private server-ыг хүн оруулж болохгүй болгох хэрэгтэй. Одоо чамаас өөр хэн ч орох боломжгүй болгох хэрэгтэй шүү, guys. Тэгэхгүй бол сервер чинь автоматар shutdown хийгээ, тэгээд та нар ингээд урт хугацаагаар ингээд AFK лж чадахгүй гэсэн үг шүү заяа, guys. Тийм. За guys, одоо ингээд тоглоом руугаа орцсон байна. Тэгээ одоо яаж AFK лах вэ гэвэл та нар миний өмнөх бичлэгийг үзснээр ер нь бол энэ plant дээрээ дараа та нарын хэрвээ ингээд нэм жишээлбэл, одоо жишээлбэл чи ингээд King Lemon авах гэж чи stock байхгүй штэ. Тэгвэл чи яг энийг эндээ ингээд байрлуулад, яг ингээд яах юм байрлуулаад, тэгээд та нар одоо миний нэг хараар рекордны хугацааг энэ нэг юм гурвалжин дээр дарна, ингээд дарлаа. Ингээд дараад байна, ингээд энэ stock нөхгүй. Би яг баталгаа болгоод жишээлбэл энэ юун дээр харуулъя зөө, энэ sunflower дээр энэ сугалаа. Гэтэ ингээд дандаа авмаар байвал ингээд дарчин, ингээд ингээд аваад байгаа сте, guys. Тэгээ энэ auto clicker бол ер нь бол ингээд ийм stock нь chance master stock гэсэн юм байдаг юм дээр бол ер нь бол болно, нилээн юм болно. Тэгээд одоо жишээлбэл water king хязгааргүй хийг амаар байвал ингээд дараал хаяал, тэгээд дараагийн stock хүртэл ингээд хайчихад, тэгээд энийг хөө зогсоогоод, жишээлбэл энийг авлаа, энийг хязгааргүй хийг амаар байвал, тэгээд banana gun ыг бас хязгааргүй хийг амаар байвал, тэгээд бас энэ carrot launcher-ыг амаар байвал ингээд дарчиж болно. Тэгээ auto clicker үүд бол ер нь ийм байна. Аа, за, ер нь ингээд байж гин. Тэгээ бас би өмнөх Grow Garden дээр хамгийн best AFK лах аргуудаас илүү нарийн ширээн зүйлсүүдийг бас хийсэн. Яг гэвэл зарим хүмүүс ингээд яг ямар app ууд татах вэ, яаж татах вэ, яаж асаах вэ гэсэн юмнууд асуусан байсан болохоор би ер нь ингэж хийлээ. Тэгээ guys, би ийм, за, тэр ч яг giveaway хийчихсэн зүйл байл та. Тэгээд тэгээ ер нь энэ тоглоом бол ер нь Gentle-ийн хийсэн нэгэн гоё гайхалтай гэж гоё тоглоом байгаа шүү. Тэгээд тоглож үзээгүй хүмүүс байвал тоглоод үзээрэй. Тэгээд шинэ тоглогч нартай зориулаад би юу яаж байгаа, guys? Ийм одоо зарим нэгэн secret үүдээ шинэ тоглогч нарт өгж байгаа. Жишээлбэл энэ Crazy Lim Pizza, Galactic байна, La Tomorrow, тэгээд энэ ийм дахиад нэг юм байна. Тэгээд Garamararam, тэгээд энэ Lostrala Litos эдрээ ер нь шинээр тоглож байгаа хүмүүс үнэгүй өгөх байгаа. Ингээд яаж үнэгүй өгөх вэ гэвэл та нар надад subscribe бас like дарсан байх хэрэгтэй. Тэгээд намайг stream live энэ төр хийж хахад орж ирээд like subscribe дарсан шүү гэд тэгж илээд надаас secret үүд аваарай. Гэхдээ secret үүд дуусчих магадгүй, тэгээд та нараас plant аар зарим нь арай үнэтэй юмнууд авмаар байвал plant уудаар trade лж авч болно шүү. Тэгээ guys, тэгээ өнөөдрийн бичлэг ингээд дууслаа. Таалагдсан бол like болон subscribe дараарай. Тэгээд энэ бичлэг жоохон богинохон боллоо. Тэгээд зөөр хэлэх юм байгаа юу, байхгүй. Тэгээд өөр AFK лах арга гэх юм бол нэрээ ингэчиж болно, guys. Бас нэг AFK лах арга заа. Одоо жишээлбэл, энд ингээ хүн ирлээ гэж бодсон шүү дээ. Тэгэх юм бол ингээ цохино шүү дээ. Тэгвэл энэ дээр нь өөрийнхөө юун дээр даруулаад ингээд, guys, ингээд юу AFK лчиж болно. Ингээ бараг зодсоор байгаад алчхаар байгаа сте, guys. Ингээд ирсэн юмнууд ингээл зодоо бол, guys. Тэгээ бас ийм AFK лах аргагүй аа шүү. Энэ Rainbow ихчсэн ингээд зодчихоор хэмжээний, guys. Ийм амар хэмжээний юу нь юу байна. Ийм AFK лах арга байна. Тэгээ хаана төрхийг нь мэдэхгүй бас хэцүү байвал серверт хүмүүс оруулж байгаа. Гэхдээ оруулал чатам гэж нэрээ болохгүй. Тэгээд одоо ингээд одоо энэ бичлэг жинхнээсээ ингээд дууслаа. Ингээд auto clicker алгуулах чи. За, тэгээд энэ хүртэл энэ бичлэгийг ингээд энэ хүртэл үзсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол like болон subscribe дараарай. Тэгээ bye.